байх. Энэ зөвхөн тэр баримтчилчлах асуудал. Баримтчилах асуудлыг сая стат сэжиглэх асуудлыг ингээ ярихад 99%-ийн шүүхийн шийдвэргүй баримтчилсан. Хойшлуулшгүй ажиллагаа гэд. Энэ баримтчилсан хүмүүсийн 50-60% нь тодорхой хугацааны дараа хорих шаардлагагүй болоод цаашаа процесс үргэлжилсэн. Зөвхөн эндээс харахтал энэ хүний эрх гэдэг энэ сэжиглэхээс эхлээд шүүхийн алх цогцох хүртэл энэ урт замын зөвхөн эхний нэг богинохон замдаар хүний эрхийн зөрчиж болох хуулийн энэ маш том ангал энэ байдгийг одоо энэ ингээд нотлох баримт тоонууд ингээд харуулж байна л да. Тэгэхээр энэ дээр бид нар энэ томоор нь харуул бид нар одоо анхаарах зүйлсүүд асар олон зүйлүүд байгаа даа. Зөвхөн саянаас аваад одоо зөвхөн эхний хэсэгт нь тийм хүний эрхийн зөрчил гарч болох ийм ангал цорхоо байхад энэ үргэлжилсэн бүх хугацаанд тэр шүүхийн процесс хүртэл одоо юу болдог эсхийг үнэндээ бас мэдв. Тэгэхээр өнгөрсөн уржигдэр туван гишүүн бид хоёр санал тавиад зүүн хараадах одоо шүүхээр шийдэгдсэн зүүн хараадах нээлттэй хойрхон ингэ хорд хоригдож байгаа даваагийн мөрдөн гэдэг залууг эргэж очлоо. Бас шүүхийн шийдвэр гаргах гүйцэтгэх ерөнхий газрын удирдлагууд бас нөхцөл болцоогоор хангаад бид нар өөр бас тэн одоо өнцөндөө хүмүүжж байгаа иргэдтэй бүр камерт нь орж бас уулзлаа. Үнэхээр бас энэ дээр ингээд ярих хэлэлцэх бидний ойлголтын зөрүү бас их олон асуудал байдаг юм байна л. Тэнд байгаа одоо жишээ нь ингээд олон нийт болоод ер нь энэ салбарыг мэдхгүй хүмүүс юу гэж хэлдэг үү гэхээр ер нь л хууль чангаах ёстой, тэр мадлангаар гараад байна, энийг болиулах ёстой, тэр өршөөл энерл гэдэг зүйл байхгүй байх ёстой, улмал чангалаад байх ёстой гэдэг. Яг миний энэ ярьж байгаа хэсэг нь эрүүгийн процесс биш, эрүүгийн хууль заримд хамарч магадгүй. Тэгэхдээ тэр 10 эрг нь 10 залуу юу гэж хэлсэн гэхээр бүгдээрээ календарын цаас аргачсан тэмдэглэжсэн нэг хоногч гисэн хасуулахын тулд тэр иргэд гिचнээ их тэрийн дээр сахилгын шийтгэл авахгүй тухай бас тэр хууль дүрм журмынхаа хүрээнд байх тухай гिचнээ их хичээдгийг бид нар бас тэнд үнэхээр харлаа. Ангийн удирдлагууд нь ч гэсэн хэлж байна. Яг энэ магадлал нь энэ хуулийн инэрэл өршөөл байдаг учраас энэ хүмүүс бас илүү тийм хүмүүжих мотивац болдог. Дахиад дээрэс нь энэ хуулийг биелүүлэх бас бидний ажлын одоо гол мотивац бас энд байдгаа гэдэг. Тэгэхээр магадлан өршөөл үйл цаатгал гэд нэгэнт хүн алдаа гаргаад буруутсан байж болно. Гэтэл хууль бас нэг инэрэнгүү байх ёстой. Иргэндээ бас боломж болгодог байх ёстой. Тэгэхээр ер нь энэ болоод энэ бусад эрүүгийн хууль дээр яг энэ зүйл заалтуудаар одоо ямар хөнгөлөлт одоо дэмжлэг чөлөөлөлт ер нь бодлого яаж хаашаага явж байгаа вэ? Олон нийт болохоор ерөөсөө тэр магдлангаар гарч болохгүй ингээд бид нар одоо мэдхгүй хүмүүс ороод яг тэр камерт нь ороод ингээд иргэдтэй ярилцгаад нэрээ эн чи ямар чухал юм бэ? Энэ олон мянган иргэдийн таа аав ээж, ах дүү, амрагсаад нүр хүүхэд магадгүй 10 20-оор үржүүлжүүлээд олон зуун мянган Монгол иргэдийн л асуудлын нэг цаана хөндөгдөж байгаа юм байна. Тэгэхээр энэний цаана бид нар ингээд энэ ялын бодлого гэдэг зүйл тэр хатууруулна, нэрүүжүүлнэ, ялжуулна гэдэг нэг элдв зүйл бас олон зүйл ингээд сонсогддог бодлогод орж ирдэг. Энэний цаана бид нар одоо юу хийх вэ? Тэгэхээр энэ одоо яг энэ процессын хувьд энэ талын зүйлүүд хэрхэн яаж шингэж өгж байгаа вэ? Юу нэр эрүүгийн дараагийн тэр яг эрүүгийн хуулийнх нь бодлогодоор асуудлууд яаж тавигдж байгаа вэ? Жишээ нь одоо тэр мадлангаар ороход албан тушаалын хэрэгтэй хүмүүс орохгүй л гэж юм л дээ. Энэ үнэхээр төрийн өндөр албан тушаалтнууд нь орохгүй бат нэг хүмүүс сургуулийн нэр нэгтлэн байсан нөхөр нэг асуудалд орчдөг. Тэрийг насаар нь мадланд оруулахгүй гэвэл саяны тэр Захийн хариулах уу? За хууль зүйн сайд хариулъя. 22 дугаар зүйл ангийг магадлалд оруулчихгүй болчоор сургуулийн захирал мэхлчүүд янз бүрийн албан тушаалын хэрэгээр орчоор магадлал тамартахгүй байх юм гэж сагалв шв. Зөвхөн улс төрд нөлөө өгөх этгээдүүд ч юм уу гэсэн агуулгах тал юм байна гэж ойлголоо. За Батөмбөрийн энэ хоёр сайд хариулъя. За хүний эрхийг хангах чиглэлд бол Эрдэнэ Нам Монгол Ардын бол хамтаа зогсож явсаар ирсэн. Тухайлбал 2015 оны буюу Эрдэнэ Нам олонх байх үед батлагдсан хууль 2017 оны 7 сарын 1-нд өөрчлөлт тодтол 49% нь өөрчлөлт орж хүчин төгөлдөр бас байдаг. Өөрөөр хэлбэл одоогийн эрүүгийн хууль бол бас
Ардсан нам Монгол Ардын нам намын хамтын бүтээл гэж ойлгож бас болно. Тэ. За тэр ч утгаараа одоо энэ Ганбатар гоож нь бас хууль зүйн байнгын орон дараа бас яг энэ хуулийн ажлын хэсгийг ахлагч нь бас усаа их хурлыг. За энэний үр дүн гарч байгааг би сая эхний танилцуулгатай хэлсэн байна. Өөрөөр хэлбэл энэ шинэ хууль ирэх цаг орчин үйлчлэгээс өмнө агдаа оригдсан хүмүүсийн 5 хүний 1 нь шүүх рүү явдаг байсан бол одоо 5 хүний 4 нь явж байна буюу бид нэр ер нь голтой буруутай гэж байгаа хүмүүсэл цагдаа ордог болсон байна л гэсэн үг энэ бол. Хаа хамаагүй хүмүүсийг хамт шимж аваад хөнгөлдөд байдаг нь эрс багасцсан байна гэдгийг нэг үзүүлэлт шинэ хуулийн эффект гарч ийн гэсэн үг. Хоёр дахь үр дүн цагдаа хорж тасан сэргийлэх арга хэмжээ авч байгаа хүмүүсийн тоо 2000 оноос хойш тасралтгүй буурч байна. Хүмүүс болохоор одоо нэг мөнх эрдэнч гэдэг юм уу энэ нэг хоёр хүний асуудлыг ингээл үндэсний хэмжээнд л одоо нэг ингээл бүгдийг хориол барайл цагдаал шоронжол байгаа юм шиг хэрэг ингээд мэдээлэл нь болохоор түгэгддэг. А бодиттой статистикийн мэдээллийг харахад жишээлбэл 2020 он цагдаа орсон хүний тоо 1751. 21 онд 1291. 91. Одоо 23 онд 965. 2000 онд цагдаа ордог байсан хүмүүсээс 23 он гэхэд 2 дахин буурчад байгаа хэвгүй. Цагдаа одоо орж шалгадаг юм чи. А яг энэ тоо харах юм бол хүмүүс бол за ойлгох байх. Үнэхээр одоо 20 шалгадаг яадаг юмуд одоо их багасч байгаа маа гэж. За, эрүүгийн хуулийн тухайд бол мөнх эрдэнийг суллахгүй байх гэж эрүүгийн хуульд санаачлаагүй. Хэн нэгэнд ер нь зориулж хууль санаачилж болохгүй. Энэ бол үндсэн зарчим байдаг. Хэгний мууг үзэх, хэн нэгэнд тухайл давуу байдал олох зорилгоор хууль баталж болохгүй гэдэг. Энэ бол суурь зарчим. Тэр утгаараа яг мөнх эрдэн нь бол авилга албан тушаалын хэрэгээр ял шийдэгдэж, ял эдэлж байгаа юм билээ. Яг энэ хуультай бол хамаагүй нөгөө 47 оноот хэлцдэг эрүүгийн хууль дээр бол авилга албан тушаалын гэмт хэрэгээр ял шийдэгдэж байгаа этгээдийн хаал хугацаанаас өмнө суллахгүй гэдэг хууль өргөн баригдсан. За энэ бол одоо гишүүд маань тэгээд өөрсдөө за одонгийн зөвтгөл гишүүд тодорхой за бид бүгд ингээ хууль ярьж байна. Хуулийн яг их ус язгуур мэдээж бид нэр үндсэн хуулиас л эхлэх хэрэгтэй. Бид нэр үндсэн хуулийн эхний бүлэгт бид нэр хүмүүнлэг улс байгуулнаа. Инэрэнгүй улс байгуулнаа гэдэг иргэний улс байгуулнаа гэдэг ийм л заалтыг язгуур үндэс болгож л авч явах хэрэгтэй. Тэгэхээр хүмүүнлэг улс гэдэгт иргэндээ боломж олгодог алт иргэндээ байхгүй алдсан эндсэн иргэндээ ч боломж олгодог энэ улсыг л бас гүмүүнлэг байна л гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ ялын бодлого олон зүйл энэ процессын хуйлууд дээр бид нэр хүний эрх хэрэгчлөө рүүгээ бас олон талын зүйлийг бодох ёстой. Хоёрдугаарт нь иргэний улс гэдэг бас л үндсэн хуулийн заалт. Гүмүүнлэг иргэний байгуулнаа, ардчилсан ус байгуулнаа. Сүүлийн үед бас зарим иргэний аж ахуйн шинжтэй ажлуудтай тээврийн газрын удирдлагыг за Максимын чим бот 82 үндсэн хуулийн дагуу бол хэрэг мөрдөг мөрдөн байцах ял эдлүүлэх үйл ажиллагаанд хяналттай хүрэхтэй шүү дээ. Эрэхтэй. Тэгээ ял эдлүүлэх ажиллагаатай холбоотой асуудал судлах зөвхөн шүүрээд тийм. Тэний шалгасан юм уу юм уу тэний шалгаагүй шалгагаад хэрэгч. 82. Зөвхөн гүшүүний асуулт нь хариулъя. Гэхдээ энд бас бид сая хуулийн үржил баримтлыг ярьж танилцуулсан зөв ойлгож зөв мэдээллийг бас нийтэд өгөх ёстой л да бид. Одоо энэ хуулийн хэсэг ажил хуулийн хэсгээр ажиллаж байгаа усууд ч гэсэн өөх нь дутм үг юм болоо гэж бид зөв сая бодож байна. Гишүүд хэлж байгаа асуудлаар аваад үзэхэд тэгэхээр хэрэг хэн шийдвэрлэх ажлаа анхаа хууль зөрчөөд ингэ явчихж байгаа юм шиг тухайд одоо баримтчилсан сэжигтний 40 орчим хувийг нь шүүх прокурор солилсон. Солилсон асуудал нь өөрөө энэ тухайн хүнийг солилсон хүний гэмт хэрэгт холбогдлого гэж
судалж байгаа асуудал биш шүү дээ. Энэ хүн судалгадаад цаашаага дасан зэрэглэх аргамжийг цагдаа орхихгүй. Батлан даалтанд өгөхдөг юмсад дасан зэрэглэх аргамжийг хэрэглэгдээд тухайн эрүүгийн хэрэг дээр шалгагдаад ингээд явж байгаа юм аа. Түүнээс суласнаараа энэ хүн гэмтэрэг үйлдэгүү гэж бас шууд утгаар нь орно ойлгож бас болохгүй. Энэ бол тийм учраас энэс цаашаа хөргөжлөд явж байгаа процессээс нь өөрөө хөөлөс өчөөр ингээд явчих юм уу гэж ингэж яриад байл. Тэгэхээр энэ дээр бол бид бас зөв ойлголтын тав хүн өгсдөө юм. Тав хүн бодоо энэ хурлын танхимд яригдж байгаа асуудал бас олон нийтэд хүрэх учраас агуулгыг нь зөв ойлгож ингэж хэрэгэд нийтэд бас хүртэл болох ёстой гэж би бодож байна. За мөн хэрдний хувьд бол өөрөө сошиал орчинд итэ байсан иргэн. Гэхдээ өнөөдрийн байдлаар шүүхийн хүчин төгөлдөр тогтоолоор ихэн ял шийтгэл хүлээгээд ихэн одоо хязгаарлагдсан хорих байгууллагад ажиллаж байгаа хүн. Тэгэхээр тэнд болсон үйл явдлыг өнөөдөр прокурорын байгууллага байнгын хяналтаа тавьж ажиллаж байгаа. Дээр нь хүний эрхийн комисс яг энэ мэдээллийн дагуулж орчинд болсон үйл явдлын дагуу өөрөө очиж шалгаж хөндлөнгийн хөндлөн байгуулга өөрөө очиж Тосимэн за зочдолцоолын улсын хурлын гишүүн Ширнэн Бандын ачаагийн урдлагаар Ховд аймгийн мөзийн ажилтнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонд оролцож байгаа тавхан гишүүд юм уу сайн сайхны хүсээрээ. За одоо Ширнэн Бандын ачаа гишүү асуулсан аа.